За өдрийн мэнд хүргэе үзэгчдэд зэрэг зэрэгмийн сайт мэдээллийг нийслэлийн захиргааны хэргийн анхан шатны шүүхийн одоо байрнаас шууд дамжуулал үзүүлж байна. За өнөөдөр 10 цагаас одоо өнгөрсөн жилийн буюу 2019 оны улсын их баяр наадмаар төрүүлж аврах цол хүртсэн. За оюун болтын нэхэмжлэлтэй захиргааны хэргийн шүүх хурал бол 10 цагаас эхэлсэн. Энэ шүүх хурал үргэлжлэн явагдаж байна. За оюун болт аврагын тухайд бол 5 дугаар сарын 22-ний өдөр одоо энэ шүүх хуралд анх одоо итгэмжлэгдсэн төлөөлөгч болоод өмгөөлөгчөө оролцуулсан. За ингэхдээ одоо 5 дугаар сарын 22-ний өдөр шинэ өмгөөлөгч авсан. За шинэ өмгөөлөгч нь хэрэгтэй танилцаж амжаагүй байгаа учраас одоо хуралд оролцох боломжгүй гэдэг шалтгаанаар шүүх хурлыг хойшлуулах хүсэлтийг шүүхт гаргаснаар за шүүх хүсэлтийг хангаж шийдвэрлэж за шүүх хурал 6 дугаар сарын 13-ний өдрийг хүртэл хойшлцсон байдаг. За 6 дугаар сарын 13-ний өдөр одоо захиргааны хэргийн шүүх хурал болоход одоо улсын аварга оюун болт шүүх хуралд өөрөө оролцох хүсэлтэй байна. Тийм учраас одоо шүүх хурлыг хойшлуулж өгнө гэдэг хүсэлтийг гаргасан. За энэ хүсэлтийг мөн одоо шүүх хангаж шийдвэрлээд 6 дугаар сарын 13-ны шүүх хурал нь 17-ны өдөр болж хойшлсон. За ингээд одоо 2-3 удаага хойшлж байгаа шүүх хурал өнөө өглөө 10 цагт эхэлсэн боловч өөрөө оролцох одоо хүсэлт гаргасан оюун болт шүүх хуралд мөн оролцоогүй. За харин одоо өмгөөлөгчөө явуулсан байна. 5 дугаар сарын 22-ний өдөр энэ хэрэгт шинээр одоо ажиллаж эхэлсэн өмгөөлөгч за өнөөдөр шүүх хуралд оролцсон. За ингэхдээ одоо бас нэгэн хүсэлтийг шүүх бүрэлдэхүүнд тавьсан байна. За тухайн хүсэлт нь бол одоо улсын аварга оюун болттой холбоотой дофин хэрэгэлсэн гэхийн насуудал авилгатай тэмцэх газарт шалгагдаж байгаа учраас за тухайн хэрэг одоо хэргийг давхцуулж энд захиргааны хэргийн шүүхэд явуулах шаардлагагүй учраас энэ хэргийг төгтгөлзүүлж өгнө гэсэн хүсэлтийг бол шүүх бүрэлдэхүнд өнөө өглөө гаргасан. За уг хүсэлтийг дөнгөж сар шүүх бүрэлдэхүүн хилэлцэж үзээд одоо тухайн хүсэлтийг хэрэгсэхгүй болгож шийдвэрлэж шүүх хурал үргэлжилж байна. За өөрөөр хэлбэл авилгатай тэмцэх газарт шалгагдчих байгаа оюун болтын дофингтой холбоотой энэ асуудлыг бол тэмдэн шалгаад энэ хурлыг төдөлзүүлэх хүсэлтийг шүүх хүлээж аваагүй гэсэн үг. Ингэснээр өнөөдрийн шүүх хурал одоо үргэлжилж явагдах юм боломжтой болж байна. За гэхдээ энэ явцад одоо шүүх хуралд оролцогч талуудаас дахин одоо хүсэлт гаргах ийм одоо боломжууд бол байгаа. За өнөөдрийн шүүх хуралд оюун болтын өмгөөлөгч оролцож байгаа, итгэмжлэгдсэн төлөөлөгч байхгүй. За нөгөө талаас хариуцагч талаас улсын одоо баяр наадмын зохион байгуулах комиссийн төлөөлөл оролцож байгаа. За мөн одоо оюун болт авраг дофин хэрэгэлснээс үүдэлтэйгээр их ашхан зөрчигдсэн гих 5 бүхийн өмгөөлөгч одоо 3 өмгөөлөгч бас оролцож байгаа маа. За оюун болт аврагын тухайд одоо Улсын хурлын 2020 оны сонгуулийн сурталчилгаанд Хиндийн аймагт нэр дэвшиж байгаа ерөнхий сайд Хөрөлсөх засгийн газрын хэрэглэх газрын дарга Оюу Эрдэнэ, Улсын хурлын гишүүн Батэрдэн нарын сонгуулийн сурталчилгааны ажилд одоо оролцоод явж байгаа ийм гэрэл зургууд бол түүний болон нэр дэвшигчдийнхэн за мөн одоо хамтран ажиллаж байгаа хүмүүсийнхэн цахим хуудсанд бол нийтлэгдсэн байгаа. За оюун болт аврагын тухайд өнөөдрийн шүүх хуралд гол нь өөрөө оролцоно гэдэг ийм хүсэлтийг шүүхэд тавьсан боловч өнөөдрийн хурал дээр дахин өөр хүсэлт тавьж одоо шүүх хурлыг хойшлуулах юм аргууд хэрэглэж байгаа гэдэг нь бол одоо бэлтгэнэ харагдаж байна. За энэ шүүх хурал одоо үргэлжилж явагдаж байгаа. За шүүх хурлын шийдвэр болоод явцын талаарх мэдээллийг бид цаг алдалгүй хүргэх болно. За мэдээллийг хүлээж авсан та бүхэнд баярлалаа.